1984 оны 12 дугаар сарын 2-ны өдөр 40 тонн үхлийн аюултай хортхий Америкийн нэгдсэн улсын Union Carbide корпорацийн энэтхэгдэх охин компани эзэмшдэг пестицидийн үйлдвэрээс алдагдсан байна. Уг үйлдвэр нь энэтхэг улсын Мадья Прадеш мужийн Бопал нэрт хотод баригдаж үйл ажиллагаа явуулж байжээ. Хортхий алдагдж эхлэмэгц үйлдвэрийн ойролцоох газрын эргэн тойронд бараан өнгийн үйл мэд утаа бүрхэж эхэлсэн бөгөөд хамгийн багадаа хагас сая хүн тэр өдөр хортхийгээр амьсгалсан гэж үздэг аж. Мужийн захиргаанаас өгсөн албаны мэдээгээр хэдэн 10 мянган хүн хортхийний улмаас газар дээрээ нас барсан бол баггүй тооны хүн насан туршдаа хөгжлийн бэрхшээлтэй болж үлдсэн байна. Энэ нь дэлхийн түүхэнд хамгийн их гамшиг дагуулсан үйлдвэрийн ослын нэг болж түүхэн тэмдэглэгджээ. Энэ явдлаас хойш Бопал гэх нэр нь үхэл хагцал хийгээд төр хувийн хөвшлийн хариуцлагагүй байдлыг илэрхийлэх ойролцоо утгатай хэлцүүг болж хувирсан байна. 1969 онд Америкийн нэгдсэн улсын Union Carbide корпорац нь Мадья Прадеш мужаас санхүүгийн түрээсээр эзэмшүүлсэн газар дээр Аз төв даяар өргөн хэрэгэлдэг ургамлын хор буюу пестицид үйлдвэрлэхээр химийн үйлдвэр барьсан байна. Энэтхэгийн тал үйлдвэрийн 49.1%-ийг эзэмшихээр талууд тохирч уг төсөл өндөр өрөөгөөж өгнө хэмээн найдацгааж байлаа. Гэвч төсөл хэрэгжиж дөнгөж эхлэмэгц олон тооны асуудал дагуулах болжээ. Бопал хотыг тээвэрлэлтийн дэд бүтц сайтай хэмээн онцлон сонгосон ч тус газрын эргэн тойронд хөнгөн үйлдвэр хүнсний худалдаа зөнхөлж байсан нь аюултай бодис үйлдвэрлэхэд яавч тохирох байршил биш байв. Үүнээс гадна үйлдвэр нь ургамлын хорыг үйлдвэрлэхийн тулд бэлтгэц хэрэглэх шаардлагатай атал үйлдвэрлэлийн зардлыг бууруулахын тулд дүүхийн эдийг өөрсдөө давхар үйлдвэрлэх болсон тул бүтээгдэхүүний шат дамжлагыг анх тооцоолсноос хэд дахин эрсдэлтэй болгосон байна. 1980-ад оны эхээр энэтхэг даяар гам болж ургац хураалт огцом онож өлсгөлөн газар авснаар ургамлын хор худалдаж авах чадвартай фермерүүд үлдээгүй тул нийлүүлэлтж дагаад унсан байна. Энэ үед Union Carbide корпорац бүтээгдэхүүний хэмжээгээ танаж үйлдвэрээ зархаар зэхэж байлаа. Энэ зуур үйлдвэрийн тоног төхөөрөмж болон бүтээгдэхүүн үйлдвэрлэх шат дамжлага нь Америкийн нэгдсэн улсын үйлдвэрүүдийн стандартаас харьцуулахын аргагүй доогуур байсан юм. Мужийн засгийн газар энэ нөхцөл байдлыг мэдж байсан ч үйлдвэрийг даруй хаачгавал орон нутгийн мянган хүн ажилгүй болох эдийн засгийн үр дагаварт илүү санаа зовниж байлаа. Ингээд 1984 оны 12 дугаар сарын 2-оос 3-ны өдрүүдэд төсөөлж боломгүй аимшигтай үйл явдал болох нь тэр. Бопал хотын хувьд тэр бүр салхилаад байдаггүй тогтун ур амьсгалтай боловч яг тэр өдөр генетхэн хүчтэй салхилж үйлдвэрийн хаваарл тунардаг хортхийн утаа хот даяар туугдж орхив. Хортхийний бохирдож талсчсан нунтаг газар дунаж энэ нунтахаар амьсгалсан хүний нүд болон хоолой шатаж буй мэт мэдрэмж төрж удалгүй сохорч дотор эргэтэн эргэшгүйгээр гэмтэж байлаа. Энэ дунд хүчтэй реакцийг дааж чадлагүй газар дээрээ маш олон хүн нас орсон бөгөөд энэ гамшигаас амьд үлдэхийн тулд хотоос гарах гэж өмсөн олны хөл эсрэгээрээ хинч гарч чадахгүй гамшигт самун бүхий нөхцөл байдлыг бий болгосон байна. Харин Мадья Прадеш мужийн захирагч Аржун Син үүмэний үеэр Бопал хотын гадна байдаг хувийн эдлэнэр рүүгээ зугтаж амжсан байдаг. Энэ үйлдэлийг нь хожим нь өөрт нь итгэж сонгосон нутгийн иргэдээ хөөсөр хаяж амиа хохол зугтсан хэмээн хурцаар шүүмжлэх болжээ. Гамшигын тухай мэдээ Union Carbide корпорацид хүрэхэд гүйцэтгэх захирал Ворон Андерсон техникийн багийн хамт гамшигын дараах нөхөн сэргээлтийн үйл ажиллагаанд туслахаар энэтхэгт ирсэн байна. Андерсоныг энэтхэгт газар дамгц түүнийг цагдан орж техникийн багийнх нь хортхий алдагдсан шалтгаанд дүгнэлт хийж
ММ-ийн хэрэгсэл эмнэлгийн тоног төхөөрөмжийн тусламжийг орон нутгийн засаг захиргаанд үзүүлсэн ажээ. Хожим нь техникийн багийн гишүүнээс тодруулга авахад миний харсан тэр зүйлс кинонд ч бараг гарахааргүй гамшиг байсан. Хүн амьтны цогц яг л хогийн цэг дээрх хог хаягдл мэт овоорсон байлаа хэмээн мэдүүлж байжээ. Харин гүйцэтгэх захирал Андерсон Америкийн нэгдсэн улс руу буцсны дараа шүүх хурал товлогдсон тохиолдолд эдэтгэгт дуудсан даруйд заавал ирэх болно хэмээн баталгаа өгч суллагдсан байна. Гамшигт ослоос хойш 10 өдрийн дараа тэрээр Америкийн нэгдсэн улсын Конгресст тайлбар өгөхдөө түүний удирддаг компани аюулгүй байдлын шаардлагыг хангаж байсан бөгөөд цаашид дахин ийм осол гаргахгүй тулд тодорхой арга хэмжээ авах болно хэмээн мэдүүлжээ. Дараагийн саруудад Union Carbide корпорацийн зүгээс осолд өртсөн ажилчдаа зориулж $120 мянган сан үүсгэсэн ч 1985 оны 4-р сар гэхэд сангийн хөрөнгийн хэмжээ $7 сая хүрсэн байна. Бопол хотын гамшигт ослын мөрдөн шалах ажиллагаа олон жил үргэлжилсэний эцэст үйлдвэрийн эвдэрхий хавхлагнаас болж тоног төхөөрөмжийг дотроос нь цэвэрлэхэд ашиглагдах 1 тонноос 40 тонн метилийн изоцианаттай холилдсон болох нь илэрчээ. Энэ нь химийн урвал үүсгэж хортхий битүүмж алдан агаардаг нөхцөлийг бүрдүүлсэн байна. Мөрдөгчдийн гаргасан дүгнэлтээр үйлдвэрийн ажилтан хавхлагыг санаатай гэмтээснээр уг осол гарсан гэж үзэх болсон байна. Union Carbide корпорац эхэндээ хуулийн хариуцлагаас молторхоор оролдож байсан ч 1989 онд Энэтхэгийн засгийн газарт нөхөн төлбөр болгон $470 сая шилжүүлжээ. Үүнийг судлаачид хортгийн дурдсан хүмүүс хийгээд тэдэнд үүссэн насан туршийн хөдөлмөрийн чадварын алдагдлыг дэндүү багаар үнэлсэн хэмээн үзэж байна. Union Carbide корпорац Энэтхэгийн засгийн газартай хамтран 2001 онд хохирогчдыг эмчлэх эмнэлэг байгуулж 100 мянган хүний зардлыг хариуцах эрүүл мэндийн даатгалын санг бий болгосон байна. Гэвч гамшигаас амьд үлдсэн хүмүүс болон тэдний ар гэрийн дотор одоо хүртэл ямар ч нөхөн төлбөр олж авч чадалгүй 20 жил болсон хэмээн зарга мэдүүлэх хүмүүсийн цаваа тасрахгүй байгаач. Хавхлагыг гэмтээсэн гэх хүн олдоогүй тул эрүүгийн болон иргэний бүх хэргийн холбогдогч нь Union Carbide корпорац болсон байна. 2010 онд тус компанийн Энэтхэгт амьдардаг гүйцэтгэх удирдлагын багийн 7 гишүүнийг болгоомжгүйгээр хүнийг алах гэмт хэрэгт буруутгаж тус бүрийг нь $2,000 торгон 2 жил хорих ялаар шийтгэжээ. Гэвч эдгээр хүмүүс нь бүгд Энэтхэг хүмүүс байсан юм. Гамшигын хэмжээний осолд буруутгагдсан хүмүүст маш бага ял оногдууллаа хэмээн Энэтхэгийн ард иргэд бохимдож байсан ч энэ нь тус улсын хуулиар дээрх гэмт хэрэгт оногдуулах ялын дээд хэмжээ байсан байна. Union Carbide корпорацийн гүйцэтгэх захирал Warren Anderson дахин Энэтхэгт хизээж очоогүй бөгөөд 1991 онд түүний шүүх хурал зарлагдж Энэтхэгийн тал түүнийг шүүх хуралдаанд оролцуулахаар дуудсан ч Америкийн нэгдсэн улс иргэнэ шилжүүлэн өгөхөөс татгалзсан юм. Тус компаниг 2001 онд Америкийн нэгдсэн улсын Dow Chemical компани худалдан амгацаа компани зүгээс уг асуудлаар нэгэн ноцтой мэдээллийг хийсэн байна. Тэдний үзэж буйгаар бол Бопал хотын гамшигт осолтой холбоотой хэрэг 1989 онд эзлэгдэн шийдвэрлэгдсэн тул одоо тус газрыг нөхөн сэргээх болон осолд өртсөн иргэдийн эрүүл мэндийн зардлыг Мадья Прадеш мужийн засаг захиргаа хариуцах учиртай хэмээн мэдэгдсэн байна. Гэвч энэ асуудал руу чиглэсэн дорвитой арга хэмжээг хинч аваагүй юм. 2015 онд осол болсон газраас олдсон талсчсан нундхийг туршилтын зөвхөнд шатааж үзэхэд ялгаруулах хортгийн хэмжээ зөвшөөрөгдөх хэмжээнд байсан нь уг асуудлыг улс ууртай авч үзэхээс цааргалж ирсэн орон нутгийн удирдлагуудад таатай шалтгаан болсон байна.